За өнөөдрийн эмэгтэйчүүдийн нүдээр 12 дугаар чуулганд хүрэлцэн ирсэн нийт оролцогч та бүхэндээ чин сэтгэлийн талархал илэрхийлье. За эмэгтэйчүүдийн нүдээр 12 дугаар чуулганд оролцож байгаа нийт оролцогчд болон Монгол улсын ерөнхийлөгч, улсын их хурлын гишүүд, засгийн газар болон олон улсын байгууллагуудын төлөөлөгчид мөн чуулганы зохион байгуулахад санхүүгийн дэмжлэг үзүүлж байгаа нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сан, чуулганыг зохион байгуулахад хамтлан тусалсан бүх хүмүүс, Мон Феминет үндэсний сүлжээний гишүүн байгууллагууд болон удирдах зөвлөл, ажлын албаны нэрийн өмнөөс чин сэтгэлийн талархал илэрхийлье. Ингээд Монгол улсын ерөнхийлөгч Элбэгдэрч таныг энэхүү чуулганыг маань нээж нээлтийн үгээ хэлнэ үү хэмээн хүндэтгэн урьж байна. За энэ хүрэлцэн ирсэн та бүхний энэ өдрийн төм амгалан айлтгаж чуулганы ажиллагаанд амжилт хүсч хамгийн сайн сайхныг хүсье өрөөж мэдчилье. Тэгэхээр манай Мон Феминет үндэсний сүлжээ бол ер нь манай иргэний нийгмийн байгууллагуудаас үйл ажиллагаанд тогтвордсон мэргэжлийн төвшөнд үйл ажиллагаагаа явуулдаг, олон талын бас асуудлуудыг хөндөнд тавьж төрийн байгууллагатай хамтарч бас нэлээд тийм амжилтанд хүрч чадсан ийм сайн санаачлага байгаа гэдгийг энд хэлэх нь зөв байх. Тэгээ 2006 оноос хойш эмэгтэйчүүдийн үдээргээ тодорхой асуудлуудыг сэдэв болгож авч ийм чуулган хийж явж байгаа. Тэгээд энэ чуулгана тасралтгүй 12 дахь жилдээ авч явж гин гэдэг бол бас энэ байгууллагын өөрийнх нь үйл ажиллагааны чанарыг тогтвортой ийм чадвартай байдлыг харуулж байгаа нэг үзүүлэлттэй гэж ингэж бодож байгаа. За ер нь эмэгтэйчүүдийн заримдаа эмэгтэйчүүдийн баярын өмнө 3 сарын 8-ны өмнө чуулганаа хийдэг байсан. Тэгээд чуулганаар хэлэлцсэн зүйлийг бас биднээс цуглаж ярилцдаг. 3 сарын 8-ны өглөө энэ Мон Феминет үндэсний сүлжээний идэвхтнүүдтэй миний хувьд уулзаж тэр чуулган дээр яригдсан зүйл, тулгамдж байгаа асуудлуудыг тухайн жилдээ яаж шийдвэрлэх үү гэдэг талаар ярилцдаг ийм сайхан уламжил тогтоод бас явж байгаа гэдгийг энд хэлэх нь зөв бахаа гэж ингэж бодож байна. Тэгээ ямар учраас иргэний оролцоо Монголд хэрэгтэй вэ гэдэг дээр бас бүгдээрээ нэгдмэл ойлголттой болох хэрэгтэй байгаа. Энд ирсэн та бүхэн бол сайн мэдж байгаа. Гэхдээ цаашаа бид нар ялангуяа албан тушаалтнуудад энэ асуудлыг их ойлгуулах хэрэгтэй байна. Тэгэхээр манай үндсэн хуулинд маш тодорхой заагаад өгсөн байгаа л да. Иргэний хүмүүнлэг ардчилсан нийгэм байгуулна гэдэг. Тэгэхээр иргэн нь оролцдог уу, иргэний нийгэм гэж хаач байхгүй шүү дээ. Иргэнээ гаднаа хаяад, иргэнээ ангид үлдээгээд тэгээд байгуулдаг нийгэм гэж байхгүй. Тийм учраас иргэн нь оролцож ижил энэ нийгэм өөрөө бий болно. Улсын хөгжил гэж авч үзэх юм бол хэрвээ иргэд нь оролцохгүй бол тэр хөгжил бас байхгүй. Гаргаж байгаа их хурл дээр гаргаж байгаа, засгийн газар дээр гаргаж байгаа, орон нутгийн удирдлагын төвшөнд гаргаж байгаа бүх бодлогод иргэд нь оролцохгүй, тэдний эрх ашиг тусаагүй бол дахиад тэр бол улсын бодлого болж чадахгүй. Тэр иргэдээс ангидал зүйл болно. Тийм учраас иргэд оролцох гэдэг бол ерөөсөө бидний сонгож авсан, үндсэн хуулиар сонгож авсан бүх зам дээр байж байгаа. Дээрээс нь бас үндсэн хууль нь маш чухал нэг заалт байдаг. Хоёр заалтын нэгийг манайхан сүрхий хэрэгжүүлж яваад байгаа. Иргэд өөрийн сонгосон төлөөллөөрөө болон өөрсдөө шууд оролцож гэж байгаа шүү дээ. Тэгээд энэ төрийн эрхийг барина гэж. Тэгэхээр бид сонгосон төлөөллөө бол сонгуулиар сонгоод байгаа. Иргэдийнхээ тэр шууд оролцоог орхиод байгаа ийм хандлага байх. Тэгэхээр иргэдийн шууд оролцоог хангах гэж зүтгэж ингэж ажиллаж байгаа ийм нийгмийн хэсэг бол үнэхээр манай энэ иргэний нийгмийн байгууллагын идэвхтнүүд л байх. Энэ хамгийн хүнд ачааг та бүхэн олон жил үрчилсэн. Тийм учраас төр нь энэ иргэдийнхаа сайн санаачлага, энэ сайхан зүйлийн өдөөс бид нар алхам хийх хэрэгтэй. Тэгээ ягаад би энэ иргэдийн оролцоо заавал байх ёстой вэ? Энэ байх хэрэгтэй гэж байнга ярьдаг вэ гэхээр иргэд оролцоод ирэхээр л тэр гаргаж байгаа бодлого хүнд наалддаг, хүнд ээлтэй бодлого болдог, хүнд хүнлэг бодлого болдог. Өөр нэг сайхан зүйл бол иргэд оролцоод ирэхээр тэр гарсан шийдвэрийн биелэлт хангагддаг байхгүй. Иргэд өөрсдөө оролцоод гаргасан болвол
одоо тэр шийдвэрээ өөрсдөө биелүүлдэг. Тэдний төлөө шийдвэр учраас. Тэгэхээр айлч одоо шатны төр засаг ерөнхийлөгч их хурал бүгдээрээ л энэ иргэдээсээ сонгогдож байгаа. Иргэдийнхээ төлөө ажил хийнэ гэж амлаж гардаг ийм улсууд. Тийм учраас иргэдээ оролцуулж хоёр талаасаа оролцох юм бол бидний бодлого зөв болох гэдэг. Өөр бас нэг их чухал зүйл байдаг. Иргэд оролцож байж чадвартай болдгийг. Манай зарим хүнд сурталтнуудын хэлдэг үг байдгийг. Иргэд ирэхээ мэдэхгүй байна. Иргэд боловсрал муутай байна. Заавал энэ асуудал дээр иргэдийг оролцуулж яах юм гэж. Хүн оролцоод ирэхээр л ирэхээ мэдэж эхэлдэг шүү дээ. Хүн оролцоод ирэхээр л тэр чадвар нь бий болж эхэлдэг. Огт оролцуулахгүйгээр иргэний нийгмийг байгуулах, огт оролцуулахгүйгээр иргэдийнхээ үгийг сонсох юм боломж байхгүй. За хууль талаасаа бидний зорж байгаа нийгэм талаасаа үнэхээр энэ оролцоо бол чухал гэдг нь харагдаж байгаа. Өөр нэг юм байгаа. Монголын онцлог байна. Монгол өөрөө газар зүйн байршлын хувьд маш их онцлогтой орн. Дээр нь бид нар сонгож авсан замын хувьд, хөгжлийн сонголтын хувьд бас их онцлогтой орн. Дээр нь Монголын өөрийнх нь уламжил, соёлын хувьд бас их онцлогтой орн. Бүх онцлогоос нь авч үзэх юм бол иргэд оролцож ижил Монголын хөгжил урагшлахаар болчиход байгаа. Иргэд нь хүчтэй санаачлахтай байх юм бол Монголын хөгжил урагшаа явна. Иргэд нь хүч муутай санаачлага багтаа түүнийг нь төр зэсгэн дэмждэггүй байх юм бол Монголын хөгжил явахгүй гэсэн нэг ийм онцлог байгаа юм л да. Зарим орн төв засгийн газар нэг хүчтэй, тэр төв удирдлага нэг хүчтэй ийм байх юм бол тэнд ажил яваад идэг байж магадгүй. Монголын хувьд бол өөр. Бид ийм уудам газар нутагта онцлог байршилтай хүн ам цөөтэй ийм орны хувьд иргэн бүхнийхээ оролцоо чадварыг бэхжүүлж Монгол урагшлнаа. Тийм учраас энэ бол Монголын хөгжлийн зам, хөгжлийн философи болж хувраад байгаа. Энийгээ бид нар ойлгох ёстой юм аа гэж ингэж бодож байна. 90 оноос хойш 27 жилийн хугацаанд иргэний нийгмийн байгууллагууд анх үүснээс хойш 30-аад мянган байгууллага Монголд үүсч бүртгүүлсэн байна. Өнөөдрийг хүртэл. Тэгээд энэ 30-аад мянган байгууллага дотроос нэг 6 иргэний байгууллагын төрийн бус байгууллагын 6 байгууллагын нэг нь идэвхтэй тогтвортой үйл ажиллагаа явуулж байна гэсэн ийм судалгаа гарсан байна. Тэгэхээр нэг Монгол тогтвортой одоо тийм үйл ажиллагаа явуулдаг 5000 гаруй иргэний байгууллага байна. Зүгээр л нэг талаас нь хэлээ. Тэдний оруулж байгаа улс орны хөгжил тэр одоо хүмүүсийн дуу хоолойг хүргэхэд оролцож байгаа маш их олон ажил байгаа. Тэгтэл нэг байгууллагад дунджаар нэг 5 хүн ямар нэгэн хэмжээнд ажиллаж байна гэвэл 25 мянган хүн Монгол даяар наадзах нь хамгийн багаар бодоход 25 мянган хүн энэ иргэний нийгмийн байгууллагад ажиллаж байна гэсэн бас нэг юм тоо гарч ирж байгаа. Эндээс бид ямар дүгнэлт хийж болох вэ гэвэл иргэний нийгмийн байгууллага гэдэг энэ ойлголт бол Монголд одоо суурьшсан, Монголд нутагшсан энэ Монгол улсын өөрийнх нь одоо ийм үзэгдэл заавал байх ёстой юм зүйл болжээ. Иргэний нийгмийн байгууллага бол Монголын нийгэмд байр суурь эзэлж чаджээ гэж ингэж бас дүгнж болохоор байгаа. Тэгээ би энд нэг 3 зүйлд л одоо анхаарлаа хандуулъя гэж бодсон. Өмнө нь ч бид нар ярьж ирсэн. Нэгд нь манай иргэний нийгмийн байгууллагууд ер нь энэ иргэний нийгмийн чиглэлд хийж байгаа ажил энэ дэвшилтэд хөрсөн амжилтаасаа бид нар ухарч болохгүй. Амжилт гэж үзэж байгаа бол тэн дээрээ дөрөөлөөл цаашаага дахиад ийм дэвшилтэд ийм одоо зүйл рүү бид нар шилжих хэрэгтэй гэж бодож байгаа. Би зүгээр эрх зүйн талаас нь сүүлийн жилүүдэд гарсан амжилт бол байна. Та бүхний оролцоо шаардлагын хүчинд, манай иргэдийн оролцоо шаардлагын хүчинд. Жишээлбэл мэдээллийн ил тод байдал, мэд хэрхийн тухай хууль гэдэг байгаа. Тэр хуулийг бариад явхад бол маш олон асуудлуудыг энэ шийдвэр гаргаж байгаа хүмүүсийн шийдвэрийн үндэслэл маш олон зүйлийг мэдэх, иргэдэд хүргэх, мэдээлэх ийм асуудал байж байгаа. Шилэн дансны хууль гэдэг байгаа. Одоо хүн бүхэн мэднэ. Харамсалтай шилэн дансны хууль энэ сонгуул болсноос хойш би бол шүүмжилж байгаа. Хэрэгжилтийнх нь хувь нь бол маш их буурсан. Манай залуу гишүүд, манай их хурлын гишүүд шаардах хэрэгтэй. Энэ хуулийн хэрэгжилтээр аймагуд дээр Улаанбаатарт их хурл дээр сонсгол хийх хэрэгтэй. Хэрэгжүүлэхгүй байгаа албан тушаалтнуудтай хариуцлага тооцох цаг болсон. Энэ юусоо явахгүй байна. Нэг юм үнэн. Энэ улс төрчдийн яриа бол иргэдэд нэг тийм сонирн биш байдаг. Яг үндэ бол улс төрчид тэдний мөнгийг хэрхэн зарцуулж гин гэдэг нь сонирн баг. Тэгэхээр тэр санхүү тойрсон, мөнгө тойрсон тэр зарцуулалт, ил тод байдал, тайлагнал, хариуцлага гэдэг юм уг нь энэ хуулиар бий болсон. Энэ дээр бол их муу явж байна.
Гэтэл манай зарим хөдөө нутагт би зүгээр хөдөөгөөс нэг явуулж байгаа сурвалжлага харсан би маш их баярлсан. Хөвсгөл аймгийн Эренчин Төмб сумын цэцэрлэг шилэн дансныхаа хуулиар бүр яг одоо нэг хуулийн дээр бичсэн шиг ийм юу гаргаад дотроо одоо тийм мэдээллийн самбар гаргаад цэцэрлэгтэй шүү дээ. Тэгээ шилэн дансны хуулийн хэрэгжилт хяналт гээд 7 хоног бүхэн тайлгнаж байгаа юм да. Тэр цэцэрлэг одоо хэдэн төгрөгийн төсөвтэй байх вэ? Цэцэрлэг шүү дээ. Тийм байхад жишээлбэл яг ийм ажил манай сангийн яамн дээр алга ба шүү дээ. Манай тэр 10 хэдэн яам, тэр 30 хэдэн одоо агентлаг дээр байхгүй шүү дээ. Тэр 20 хэдэн аймаг дээр 400 сум дээр ийм зүйл харагдахгүй шүү дээ. Тэгээд энэ мэдээллийн технологи бий болцсон тэр одоо сангийн яам тэр бүх газар нэгдсэн ийм одоо вебсайттай болцсон ороод үзэх боломжтой. Хуулийг сонгож хэрэгжүүлж эхлэх юм бол утгагүй болж байгаа. Магадгүй өнөөгийн эрх баригчид гарч ирээд энэ шилэн дансны хуулийг хүчингү болгож чадахгүй байх. Та нарын одоо тэмцэл энэ бол олсон ололт байхгүй Монголын хувьд. Зүгээр сонгож хэрэгжүүлж. Тэгэхээр л энэ ардчил гэдэг юм уу бидний зорж явж байгаа энэ нэг үйл ажиллагаа бол утгаа алдаж байгаа нь харагдаж байна. За энэ бол дэвшил. Гэхдээ бид нар энэ дээр цаашаа хийх ажил байна. Захиргааны ерөнхий хууль, захиргааны хэргийг хянан шийдвэрлэх хууль гэдээ байж байгаа. Бүгдээрээ мэднэ. Одоо манай иргэний байгууллага их сайн мэднэ. Тэн дээр нөгөө яриад байдаг стратеги өмгөөлөл чинь байна. Нөгөө эрүүл мэндийн асуудал, нөгөө байгаль орчны асуудал, нөгөө хүүхдийн эрхийн асуудал гэд яваад ингээд явах боломжтой байгаа. Нийтийн эрх ашигын өмнөөс нэхэмжил гаргах эрхүүдийг тэнд заагаад өгсөн. Одоо бид нар нэг юмыг ойлгох хэрэгтэй. Заавал засгийн газар шийдээ тэр бүх юм нь яваад байдаг. Засаг дарга нарын шийдвэр дандаа үнэн байгаад байдаг юм биш. Тэнд асуудал байгаа бол одоо шууд шүүхэд хандах болсон. Өнөөдөр Монгол улсад жирийн иргэн хүн засгийн газрыг ялах боломж байгаа байхгүй. Нэг малчин надад хэлжсэн би уул уурхайн том компанитай заргалдаа зарга авлаа. Малчин хүн уул уурхайн компанийг ялах боломж байгаа. Тэгэхээр манай иргэний нийгмийн байгууллагууд тэр хуулийн боломжийг ашиглаад өөрсдөө мэрэгшээд тэгээд тэр талын хүмүүсийн хуульчтаа маргана асуудлаа авна гэдэг чинь бол бас та бүхэнд бол тийм амар биш байхгүй юу? Тэгэхээр энэ чиглэлээр бодох юм бол энд бол маш их том дэвшил гарсан. Үүнийг бид цаашаа хэрэгжүүлээд явах ёстой гэж бодож байгаа. За нэг маш их том дэвшил бол энэ нийтийн сонсголтын хууль гэж батлагдсан. Манай их хурл тэр дагаж гарах ёстой журмын төрийн байгуулалтын байнгын ороо гаргасан байгаа. Энэ бол их том дэвшил. Энэ дээр нөгөө нийтийн сонсгол бүр бүх төвшөнд одоо их хурл дээр ч хийн, аймаг дүүрэг дээр ч хийн, сумын иргэдийн хурл дээр ч нийтийн сонсголоо хийх. Энэ дээр л манай иргэд тодорох, иргэний нийгмийн байгууллага тодорох, иргэний нийгмийн идэвхтнүүд одоо тэр тодорох гэдэг үгээр нь хэлээ л дээ. Асуудлаа тавьж шийдүүлэх. Одоо тэр иргэдэд тэр асуудлынхаа тэр ач холбогдлыг ойлгуулах хамгийн гол талбар бол энэ байгаа. Тэгэхээр ийм хууль гарцсан, гарах журам нь гарцсан, ингээд урагшаа явж байгаа. Энэ бол зөвхөн хууль талаас нь авч үзвэл их чухал шүү. Гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх хууль гэдэг хэдэн жил бид нар ярьлаа. Яаж явсаар байгаад их хурлаас буцаад янз бүр болж байгаад тэгээ одоо орсон. Мэдээж тэр хууль бол бүрэн биш. Одоо энэ зөрчлийн хууль, эрүүгийн хууль, тэдгээрийг хянан шийдвэрлэх хуулиуд гарч иж энэ хууль маань бүтэн болох юм аа. Ийм учраас та бүхний одоо анхаарал, та бүхний хурц хараа энэ дээр хэрэгтэй. Зөвхөн шүүхийн иргэдийн төлөөлөгчдийн одоо эрх зүйн байдлын тухай хууль гэж байгаа. Бид нар ч 20,000 гаруй иргэдийн төлөөлөгч бэлдлээ шүү дээ. Бүр үнэмлэхтэй болгосон. Шүүхэд өмнө нь зүгээр тэтгэврт гарсан хүн орж ирээ шүүх хурал сууж байгаа гараа явдаг. Тиймэрхүү л бас. Одоо иргэдийн төлөөлөгч гэж оролцоод тэгээ шүүхийн тэр шийдвэрт саналаа хэлдэг болсон. Энэ хүн гэмт хэрэг үйлцэн юм байна. Энэ зөвлөлт нь та нар буруу байна. Энэ зөвлөлт нь зөв байна. Энэ хүнд ийм ял өгөх ёстой гэж. Хэрвээ шүүхийн шийдвэртээ тэр иргэдийн төлөөлөгчдийн санал нийлэхгүй байгаа бол шүүхийн шийдвэрт тусад нь бүр заавал бичдэг болсон хуулиараа. Энэ бол маш том дэвшил шүү. Энэ бол үнэхээр шүүх шинжилэлд иргэдийн хяналт бий болж байгаа, орж байгаа, эрх ашиг орж ирж байгаа асар том дэвшил. Энэнийг бид нар хэрэгжүүлэх хэрэгтэй л байна. Сүүлд хууль тогтоомжийн тухай хууль гарсан. Энэ бол бас иргэдийн талдаа, хууль санаачлах талдаа их тийм чухал, иргэдээ сонсдог, иргэдийнхээ саналыг авдаг тэр шаардлагуудыг тусгасан гэж би ойлгож байна. Тэгэхээр иймэрхүү хөрсөн ололтуудаасаа бид нар ухарч болохгүй. Энээс цаашаага явах, энээс цаашаага шийдвэрлэх олон асуудлууд байна.
Хоёрт нь нэг хэлэх гэсэн юм бол манай иргэний нийгмийн байгууллагууд бас анхаарах зүйл байгаа. Иргэний нийгмийн байгууллагуудыг нэг талаас юу гэж хардаг вэ гэхээр төр хүнд сурталын одоо тэр зүгээс юу гэж хардаг вэ гэхээр ер нь нэг тийм хямд ажиллах хүч гэж та нар өмнө ярьж ирсэн энэ тухай. Тэгээд нэг тийм халаасны байгууллагууд бий болдог. Улс төрийн намууд, улс төрчид хажуудаа тийм байгууллагуудыг бий болгодог, тэгж явуулах гэдэг. Тэгээд тэр нэг улс төрчдийн, тэр нэг улс төрийн намын одоо тэр халаасны гэдэг юм уу бараг тэр гологдсон гэж хэлж болох тийм ажлыг хийх гэж боддог. Өөрийнхөө нүүрний өмнө барьж явах гэж оролддог нэг ийм хэлбэр рүү оруулах гэж оролдож. Нөгөө талаас нь харах юм бол иргэний нийгмийн байгууллага дээр бас чадварших, мэрэгших, дотоод хариуцлага, ёс зүйгээ дээшлүүлэхтэй холбогдсон олон асуудал бий. Бид нар энийг бүгдээрээ мэднэ. Нэр хүндтэй холбоотой асуудлууд бий. Иргэний нийгмийн байгууллагын үйл ажиллагаа бол хамгийн иргэнлэг замаар л явах ёстой. Энэ дээр шаардлагууд бий, тодорхой сонирхол давтдаг, мөнгө төгрөгөнд давтдаг иймэрхүү зүйлүүд бас энд бий. Тэгэхээр бид нар аль аль талдаа энэ асуудалтай анхаарч энэ иргэний нийгмийн байгууллагынхаа нэр хүндийг авч явах шаардлагатай болж байгаа. Дараагийн нэг тулгымцсан асуудал бол үндэсний иргэний нийгмийн байгууллагын энэ хөгжлийн асуудлууд ер нь тулгамдж байгаа гэж би бодож байгаа. Ихэнхдээ бий болохдоо одоо дэмждэг, тусалдаг ийм одоо улсууд, ийм байгууллагуудтай хамтарч ажилласан одоо үндэсний хувьд манай иргэний нийгмийн байгууллагууд санхүүжилттэй бүрэн шийдсэн, үндэсний хэмжээнд зохион байгуулалтаа шийдсэн тийм чадвартай болох үндэсний иргэний нийгмийн байгууллагын энэ статус чадвар хөгжлийн асуудлыг гаргаж ирэх хэрэгтэй байгаа. Төр гэж харах юм бол хууль дүрмээ хэрэгжүүлэхийн төлөө байдаг. Бизнес гэж харах юм бол материаллык баялагийг бий болгодог. Иргэний нийгмийн байгууллага гэдэг бол жинхэнэ тэр нийгмийн баялагийг бий болгодог байгууллага. Иргэний нийгэм гэдэг бол энэ бий болсон бүтэц дотор тэрний тэр амин тэндэ байгаа. Шүншиг нь байхгүй тэр хүний одоо хүнлэг нийгэм гэдэг юмны чинь шүншиг нь зүрх сэтгэл нь иргэний нийгмийн байгууллага. Тэгэхээр ингэж харах хэрэгтэй. Манайхан төр хувийн хөвшилгээд хошуураад байдаг. Иргэний нийгмийн байгууллага маань тийм хаягдсан байдалтай байдаг. Тийм учраас жинхэнэ нийгмийн баялагийг бий болгодог. Тэр нийгмийн сайн сайхныг бий болгодог. Нийгэмд бий болж байгаа тэр сайхан одоо харилцаа, тэр сайн үнэлэмжийг авчирдаг, тогтоодог байгууллага бол манай иргэний нийгмийн байгууллага байна. Тэгэхээр энэ дээр би юу гэж хэлэх гээд байна гэвэл иргэний нийгмийн байгууллага дэмжинэ гэдэг бол одоо нийгмээ дэмжиж байгаа, нийгмийн сайн сайхнаа дэмжиж байгаа, амьдарч байгаа нийгэмдээ бий болж байгаа сайн сайхнаа дэмжиж байгаа үйл ажиллагаа шүү гэж ингэж хэлмээр байна. Та бүхэн уралдаад бас нэг ярьжсэн зүйл бай. Манай иргэний нийгмийн байгууллагын үйл ажиллагаа Улаанбаатарын хүрээнд л одоо тодорхой нь яг орон нутагт бие даасан чадвартай тийм иргэний нийгмийн байгууллагууд бас бий болж чадахгүй байна, цөөхөн байна гэсэн ийм хандлагууд бол байдаг. Энэ чиглэлд бид нар ажиллах ёстой болж байгаа гэдгийг энд хэлье. Орон нутагт ажиллаад амжилтанд хүрэж байгаа сайхан жишээнүүд би бол маш олныг сонссон. Жишээлбэл архитектуртай холбоотой сумынхаа одоо иргэдийн хурал сумынхантайгаа ярилцаад манай сум архихгүй болъё, манай аймаг архихгүй болъё, хамт олон архихгүй болъё гэд ингээд явсан газрууд маш олон байгаа. Хуримтлалын бүлэг гэд та бүхний байгуулсан маш их сайн ажлууд байгаа. Энэ Улаанбаатар хот ч хогдоо дарагдсан байгаа. Сүхбаатар дүүргийн 16 дугаар хороо гэж хороо байгаа шүү дээ. Тэнд хогийн 6 цэг байсан иргэдэн нийлээл байгаль дээлтэй хөршүүд гэдэг ийм одоо хөршийн ийм холбоо үүсгээл тэр 6 цэгийнхаа хогийг бүгдийг янзлаад зөөгөөд тэгээд тэр хог хайдаг газараа иргэдийн уулздаг амралт чөлөөт цагаа өнгөрөөдөг цэгүүд бий болгосон. Энэ бол гайхамшигтай шүү дээ. Энэ айл хогоо хайж гэн манай хаях л ёстой гэж тэгэд сууха болсон байна. Манай хаяхгүй, танаа хаяхгүй. Тэгээд нийлээд энэнийг өөдөн татах юм бол бүгдээрээ аятайхан орчинтой болох юм байна штэ гэд ингэ явж. Бүх дүүргүүд дээр, бүх хорон дээр, бүх гудамжинд энэ санаачлага хэрэгжих юм бол Улаанбаатар гоё л газар бол. Тэгэхээр иймэрхүү маягаар иргэний нийгмийн байгууллага гэдэг чинь ямар мундаг юмыг өөрчилж чаддаг юм бэ? Хентийн Батширээт сум гэж байгаа. Тэр Хентийн Батширээт суманд манай иргэний нийгмийн байгууллага тэр иргэдийн хурал, иргэний танхим хамгийн сайн ажиллаж байгаа. 30 хоногоор нь гаргаад тавьчихсан тэрний 17, 8, 20 хоногт нь тэр иргэний танхим дандаа хуралтай байгаа шүү дээ суманд. Тэгээд асуудал хэлцдэг. Бүр хамгийн сүүлд хэлцсэн асуудал нь болохоор сургуулийн хичээл дээр хүүхэд гар утас хэрэглэх үү? Сумынхаа дотор хэлэлцээд за хэрэглэхгүй бай. Facebook, Twitter-ийг зөв хэрэглэе гэж юу байх вэ гэд. Ингээд асуудлуудаа тэндээ шийдсэн л байна. Энэ бол гайхамшигтай одоо ийм зөв шийдэл болж ингэж явж байгаа. Өвөр хангаа ариун хээр суман дээр байгаа шүү дээ. Бүр манай иргэд нийлээд одоо өнөөдөр та бүхэнд хэлэх бах тэр мөнгөний хуримтлалын бүлэг гээд
нийлээд тусад нь ярьсаар байгаа, тусад нь засаг даргадаа шаардаад энэ шин суурьшлийн бүс бий болгоё гэд 100-аад айл тэнд очоод тэнд хамтарч худгаа гаргаад хамтарч цахилгаанаа татаад бүр гоё болоод ирэхээр нөгөө орон нутгийн байгууллагын дэмжиж замын тавиад өгсөн. Гэхдээ ингэж нийлж ижил бид нар улс орны өөдөн татаж авч явна. Тэгэхээр манай төрийн байгууллага, төрийн албан тушаалтнууд иргэний нийгмийн байгууллагаас одоо хүний эрхийг холдох, болгоомжлох хэрэггүй байхгүй. Тавьж байгаа асуудал дээр нь өөдөөс нь тэврээл хамтарч ажиллахад бол хамтын шийдэлд хүрч болоод. Тэгэхээр ингэж л явах юм бол Монголын нийгэм л сайхан болох байх. Бид нар ингэх гэж л энэ замыг сонгосон юм. Тэгэл нэг өдөр бүхэн төрөө хараагаал, засгаа хараагаал суугаад байдаг. Бид нар зүгээр л өөрсдийнхөө амьдралыг л сайнаар зохион байгуулах гэж л энэ нийгмийг сонгосон. Болж игвэл тэр төрд хэн байгаа, засагт хэн байгаа нь бүүмэд бидний амьдрал, энд байгаа амьдрал тэр иргэдийн зохион байгуулалтаар тэр амьдрал нь сайжраа шийдэгдээд явдаг л болох шүү дээ. Төр засаг тэн дээр сайн шийдвэр гаргаад игвэл сайн л үз. Гарах үүрэгтэй. Тэгэхээр энэ чиглэлд ингэж уялдуулж ингэж харах юм бол би их зөв болох нэ гэж ингэж бодож байгаа. Тэгээ гуравт миний хэлэх гэсэн юм тэр үндэсний иргэний нийгмийн тогтолцооны асуудал гарч ирж байгаа. Тэгээ ер нь энэ дээр нэг нэр томьёоны асуудал яваад байгаа. Төрийн бус байгууллагын тухай хууль гэж 1997 онд гарсан. Манай иргэний нийгмийн байгууллагч ер нь хүнд амьдралтай байгаа ш. Ганц хуультай 97 онд гарсан төрийн бус байгууллагын хууль. Нэг юм шог яриа гардаг байсан. Одоо тэр үед хүртэл гардаг байсан шүү дээ. Хүмүүс ингээд хөдөө очиод би төрийн бус байгууллагаас явж байгаа нэхэр манай иргэд ингээд нүдэн гэрэлтэй том хараад байдаг. Энэ чирний ямар ноцтой нөхөр явж байна. Төрийн биш байгууллагаас явж байгаа гэхээр чинь нэг л тийм л ноцтой этгээд гэж хардаг байсан. Одоо бол тэр нь биш үү? Төрийн бус байгууллага. Ер нь нэр томьёоны хувьд ч бид нар бодмоор юм байна лээ. Олон нэр томьёо, боломжит нэр томьёоос нэгийг авсан. Миний бодлоор бол иргэний нийгэм. Бид нар байгуулж байгаа нийгмээ иргэний нийгэм гэж нэрлэдэг байгаа. Тэгэхээр аль нэг хэсэг, аль нэг байгууллагыг бас иргэний нийгэм гэд бүтнээр нь нэрлээд байх нь зохимжтой биш байх. Би явж бодож байгаа. Ерөөсөө л иргэний байгууллага гэж л нэрлэе л да. Тийм биз дээ. Иргэд л нийлж байгуулсан ш. Тэрнийг заавал нийгэм гэдэг шаардлагагүй юм байна. Тийм учраас иргэний байгууллага гэж нэрлэе. Дээрэс нь энэ иргэний байгууллагатай холбоотой төрийн бодлогоо гаргая. 12 он, 13 оны үед нэг иргэний нийгмийн байгууллагыг хөгжүүлэх, дэмжих төрийн бодлого гэсэн нэг ийм чиглэл явж байсан. Манай зарим их хурлын гишүүд ирсэн байна. Энэ бодлогыг дэмжүүлж гаргах хэрэгтэй. Одоо энэгээ бид нар шинчилж авсан дээ. Яг яаж дэмжих вэ? Одоо манай хүмүүс мэдээлэлтэй болсон, мэдлэгтэй болсон энэ хууль, энэ бодлогыг бол маш сайн хийж чадна та бүхэн. Тийм учраас үүнийгээ шинчлээд гаргах хэрэгтэй. Тэр одоо төрийн бус байгууллагын хуулиа бид нар шинчлэх шаардлагатай болж байгаа гэдгийг бас энд хэлэх нь зөв байхаа гэж бодож байгаа. Би энэ сонгогдсон их хурлын гишүүн ялангуяа дүүрэг хотын аймгийн энэ төлөөлөгчтэйгээ манай иргэний нийгмийн байгууллагууд хамгийн ойрхон ажиллах шүү дээ. Тэгэхээр нэг ийм заалт байгаад байгаа маа. Бид нар иргэд хууль санаачлах эрхгүй гэд үлдээд байгаа. Тэгэхээр бусад оронд ардчилсан орнууд ямар байна гэхээр иргэд сайн санаачлаг гаргаж ирээд түүнийг нь тухайн одоо төлөөлөгч нэг 3 хүн юм уу 8 хүн гарын үсэг зурх юм бол тэднэр нь тэр газар руу авч орж хилцүүлдэг байхгүй. Та бүхэн маш сайн хууль санаачлаад хилцүүлсээр байгаад 3 их хурлын гишүүний гарын үсэг авлаа гэж бодъё. Би дэмжиж байгаа. Энэний чинь би аваад оръё гэдэг нөгөө тэгж хэлэх юм бол тэр хууль чинь хамгийн амьдралтай тэгээ тэр нь иргэний санаачлагад ээлтэй иргэний байгууллагад ээлтэй гишүүн болж хувирна л да. Тэгэхээр би энэ чиглэлээр та бүхэн их сайн ажиллаараа ажиллахын боломжтой шүү гэдгийг энд хэлэх нь зөв бахаа гэж ингэж бодож байгаа. За ер нь иргэний нийгэм амжилттай юм одоо байхын тулд биднэрт нэг зайлшгүй нэг хууль хэрэгтэй байгаа. Тэр нь иргэний улс төрийн эрхийг хэрэгжүүлэх юм тогтолцоо хууль. Сая энэ хуулийг санаачлаад оруулсан харамсалтай энэ хууль явсан. Одоо манад энэ улс төрийн амьдрал юу болсон бэ гэхээр яг ардчилсан оронд байдаг, иргэний нийгэмд байдаг улс төрийн амьдралаас салтсан байхгүй. Улс төр гэхээр бид нар улс төрийг зөвхөн улс төрийн нам хийдэг гэж ойлгодог. Одоо та бүхэн бүгдээрээ энэ бидний амьдрал нам хийдэг гэд үзэхээр тэр нам тэр улс төрийг хэн хийж яах гэхээр намын удирдлага тэр удирдлагыг тойрсон хэсэг хүний асуудал болдог. Тэр нам дотроо сонгогдож байгаа нэг хэдэн хүн сонгогддог, тэндээс сонгогдсон хүмүүсийн асуудал болоод байгаа. Ингээд ерөөсөө Монгол улс чинь бүхэлдээ хаягдаад байгаа. Монгол улс бол одоо хулган толгойтой заам биетэй нэг юм нийгэм болчиход байгаа. Хулганых нь толгой нь болохоор хулгана, тэгээд биеийн заам.
Тэгээд тэр хамгийн том бие хаяад тэгээд тэнд нэг хэсэг улсуудын шийдэл болж хувираад байгаа. Энэ тэр иргэний улс төрийн эрхийг хэрэгжүүлэх гэдгийн цаана иргэд одоо тэр санал асуулга хийдэг, иргэд орон нутгтай асуудлыг санаачилж шийдүүлдэг, иргэд улс төрийн асуудал шийдүүлдэг маш их өргөн боломжууд байгаа. Энэ талаар дахиад одоо хуулийн танилцуулга явуuna. Их хурл дээр буцсан магадгүй зөв байж магадгүй. Та нар одоо нэг сайн хэлцэх хэрэгтэй. Тэгээд энд нэмж саналууд оруулах хэрэгтэй. Би хувьдаа иргэний улс төрийн эрхийг хэрэгжүүлэх тухай хууль гарахгүй болвол Монголд энэ одоо нийгмийн зөрчил, өнөөдрийн яригдж байгаа асуудал их буруугаар шийдэгдэх магадлалтай. Харин энэ хууль гарах юм бол зөвөөр шийдэгдээд энэ хоёрын хооронд уялдаа бий болно. Заавал нэг хэсэг нь тиймгээд тэгээд авч хаяад тэгээд ингээд одоо зайлуулээд бид нар гараад суuna гэд дахиад ингээд явхаар энэ иргэдтэй ард түмэндээ тийм хэрэгтэй биш байгаа нь харагдаж байгаа. Тийм учраас тулгамдсан асуудлыг манай шийдвэр гаргадаг улсууд олж хараад тэгээ механизмаа оруулж шийдвэрлэх хэрэгтэй. Иргэдийнхаа тэр оролцоо, улс төрөөр илэрдэг оролцоог нь хангаж өгөх хэрэгтэй. Тэрэн дээр маш чухал хуулийн заалтууд байгаа. Энэ бол одоо Монголын нөхцөлд энэ асуудлыг ингэж шийдэхээс өөр аргагүй байгаа шүү. Тийм учраас иргэнээсээ ангид, улсаасаа ангид нэг юм давхарга бий болчлоо. Монголын улс төрчдийн давхарга гэдэг. Тэгэхээр энэнийг яаж үйж өгөх вэхээр иргэддээ тэр улс төрийн эрхийг тавьж өгжөөж тэрнийг хэрэгжүүлэх механизмыг бий болгож ижил энэ асуудлыг шийдэх боломжтой байна. Өөр нэг юм бол энэ улс төрийн төвшөнд мэдээж хариуцлагын тухай хууль хэрэгтэй. Нөгөө сонгогдсон, томилогдсон албан тушаалтан эрх мэдэлд хүрэхээр хариуцлага хүлээдэггүй тогтолцоо Монголд 20 хэдэн жил явлаа. Үүнийг шийдээ. Тийм учраас тэр хуулийг оруулсан. Хариуцлага гэж хүн бүхэн ярьж байгаа. Ярдгийн болвол тэр хариуцлагынхаа хуулийг батлаа л гэж. Тэгээд дээр нь миний бодлоор бол тэр үндэсний иргэний нийгмийн үндэсний байгууллагын одоо чадварыг бэхжүүлэх асуудал их чухал юм аа гэж ингэж бодож байгаа. Энэний цаана иргэний байгууллагаа санхүүжүүлэх, дэмжих, хөгжүүлэх бодлогууд чухал байгаа. Төрийн бус байгууллагуудаа шинжлэхтэй холбогдсон асуудлууд байгаа. Тэгээд энэ чиглэлд нэг 3 багц хууль бид нар ярьдаг байсан. Иргэний байгууллагын тухай, төрийн зарим чиглэлийг гэрээгээр гүйцэтгүүлэх тухай, нийтэд тусдаа үйл ажиллагааны тухай гэж 3 хууль хэрэгтэй гэж бид нар ярьдаг. Тэгээд уг нь энэ төслүүд нь бэлэн болцсон байгаа. Бас сайн явж өгөхгүй байгаа. Эндээс би энэ төслүүд гарах байхаа гэж ингэж л бодож байна. Тэгээд төгсгөлд нь юу гэж хэлэх гэсэн бэ гэхээр Монголын энэ иргэний байгууллагын хувь заяа бол та бүхнээс их шалтгаална. Дахиад та бүхэн дээр ачаа ирэх нь та бүхэн яаж ажиллахаас шалтгаална. Ерөөсөө Монголын нийгмийн хөгжил дэвшил бол иргэний нийгмийн байгууллагынхаа үйл ажиллагаанаас шалтгаална. Тийм биз дээ. Монголын сайн сайхан бол иргэний байгууллагаасаа шалтгаална. Тэгэхээр ямар том ачаа, ямар чухал үүрэг ирж байгааг та бүхэн харж байгаа. Тэгээд ирж жил бүхэн одоо чуулганаа хийж тодорхой сэдэв сонгож тэгээд тэр жилийнхаа үйл ажиллагааг тодорхойлоод ингэж ажилдаг ийм үндэсний сүлжээтэй болсон явдал бол энэ бол Монголын баялаг юм аа. Энэ бол манай нийгмийн баялаг. Үүнийг ерөнхийлөгч нь, их хурл нь, засаг нь бүгдээрээ дэмжиж улам цаашаа хөгжүүлэх хэрэгтэй. Та бүхэнд амжилт хүсье.